хөргөө үзэгчтэй кофе цай нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ шинэхэн дугаар шууд төрөхөд бэлэн болсон байна. За өнөөдрийн хувьд за бид бүхэн бүсгүүчүүдийн маш дуртай сэдвээр ярилцахаар нэг зочныг студид өөрөө авчирсан байгаа юм. За тийм учраас эрчүү та бүхэн маань ч гэсэн энэ хөө Мартин 8-ны буюу олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдөр тохиож байгаатай холбогдуулан бас бидний ярилцлагыг шимтэн үзэж за анхаарлаа төвлөрүүлээрэй гэж хүсэж байна. Ингээ та бүхэндээ зочноо танилцуулъя. За Reflex Shop-ийн захирал Дархич авыг бид бүхэн студид өөрөө авчирсан байгаа юм. Ингээ танд өглөөний мэндийг төшөөлье. За өглөөний мэндийг хүргэе. Баярлалаа. Зя. Хойло бол бүсгүүчүүдтэй маш гоё мэдээллийг хүргэх гэж байгаа. Бүсгүүчүүд маань ч гэсэн одоо бидний ярих мэдээлэл үнэхээр дуртай. Маш их тийм ядан хүлээдэг тийм ийм зүйлийг ярих гэж байгаа. Тэгэхээр бас үзэгчтэй хөрөх мэдээллийг хүргэхээр бидэнтэй хамт та өглөө өгч чад маш их баярлалаа. За, баярлалаа. За, тэгээд бас эмэгтэйчүүдтэй Мартин 8-ны баярын мэндийг хойло бас хүргэе. Давхар хүргэе. За, өглөөний мэнд. За тэгэхээр мэдээж хэрэг бис дөнгөж сая таныг Reflex Shop-ийн захирал гэж танилцуулсан маа. Тэгэхээр үзэгчдийн маань хувьд бол за магадгүй Facebook пэйжээр харсан ч гэж болно тийм ээ. Өөрөө худалдаа авсан хэдэг үнэн ч үзэгчд нь бас үзчихэж магадгүй. Тийм учраас хоёлаа бас өөр мэдхгүй байгаа ч гэх юм уу. За зарим орон нутгийн үзэгчдтэй энэ хандаад за Reflex Shop-ийн тухай дэлгүүрийнхээ тухай хоёлаа бас яриа эхлэе гэж байна. За тэгээ. За ер нь бол одоо манайхын дэлгүүрийг нээгээд нэлээд одоо баг 10 гаруй жил болж байна. А нийт одоо миний хувц сандартаа холбогдсон хугацаа гэх юм бол 20 гаруй жилийн түүхтэй юм удаан. Одоо зөвхөн одоо яг уйгхгүй зөвхөн одоо эмчтэйчүүдийн гоёхын тулд ч гэдэг юм уу одоо тийм яг энэ ажилда маш тийм үнэнчээр юм олон жил явж ирсэн байдаг. За Reflex Shop гэдэг бол альч насны бүсгүүчүүд үйлчлүүлэхэд тохиромжтой. Энэ одоо бүх төрлийн хувцнууд байдаг. Одоо та хэрвээ зориод ороод ирлээ гэхэд бид нарт опс эмэгтэйчүүд байлаа гэхэд хувцсан байж байгаа юм байна. Өдөр тутмын хувцнууд байж байгаа юм байна. Гэх мэтчлэн одоо альч насны ямар ч бие хаата одоо ямар төрлийн те эмэгтэйчүүд ороод ирэхэд таны сонголтыг бэлэн байлгахаар одоо ингэж бид нар дэлгүүрээ ерөнхийд нь чиглэлийн ингэж өгч авч явдаг. Эмэгтэй философийн дэлгүүр аа. Ахаа, тэгэхээр бас их баясаа нэгж чинь. Та 20 жилийн өмнөөс одоо энэ хувц загварын урлагтай бас хөл нийлүүл алхаж өнөөдрийн хүртэлх хугацаанд бүсгүүчүүдэд гоёж ганглаа тийм ээ хүсэж байгаа чиг хандлагыг бас бүрдүүлж чадчихна. Тэгэхээр эмэгтэйчүүд бидний хувьд бол за өөр өөр ингэсэн сая та бас хэллээ нөгөө тодорхой донж хэм маягтайч гэдэг юм уу. Ийм зүйлийг бас та урьдаас харсан юм. Тэгэхээр 20 жилийн өмнөх хувцтай бас хувц загвартай хэрхэн холбогдсон тийм. Аа яг үү ер нь одоо ингэж юм чин шат дараалтаа дэшээ үсэх тийм энэ одоо ингэж явна. За дээрэс нь тэр үед одоо бид нар баг 20 хэрэггүй жоохон одоо охтууд байсан. За тэгээд манайх аюу олон охтуудтай бид орой олон эмэгтэй түүнтэй. За тэгээд дэрэс нь бид нар ингээл бүр нөгөө олон охтуудтай айлууд чинь ингээл хувц хундар нүд нүур одоо юу ядгийн те ингээл хоорондоо ярилцаад аюу их сонирхолтой бүгдээр юм байдаг гэсэн. За тэгээд ээж автагаа бид нар манай аав ээжүүд бас адилхан ингээл 8 мэнтер юм уу гэдэг хүмүүс байсан. Тэгээд бид нар одоо бүр нарантуул захыг хамгийн анх удаа анх дүнгэж одоо тэнд нэгдэж явах үеэс эхлүүлээд аав ээжтэй туслаа тэнд ингээд байгаад ингээд туслаж байж байгаа сүулдэ ингээд туслаа одоо юм чинь те зах дараас эхэлсэн бол лангу болоо лангу нэг болоо хоёр болоо тэгснэ одоо Улаанбаатар хотын захууд одоо юу гэдгийг те ингээд захуудаар сандаа одоо юу яд байдгийг ингээд бүгднгээр нь ингээд бүх газруудаар ингээд төвлөрүүлээд ингээд тараагаад ингээд яг ингээд зарчмаараа дэжлээ ингээд явсаар агаад хамгийн сүүлд одоо Reflex Shop дэлгүүрийг одоо би дүүтэйгээ хамт бид нар хамт нээж эхлүүлээд ер нь 10 гаруй жилийн хугацаатай болж байна. За тэгээд дүү маань бол ингэж эхлүүлчихэд юу яагаад явцсан? Гадагшаа сурахаар яваад өгсөн учраас би одоо ганцаар авч үлдээд одоо дэлгүүр маань бол маш амжилттай явж байгаа. Ер нь одоо би бүсгүүчүүдийг нэлээд мэдж байгаа х гэж бас бодож байна. А хэрэгцээ мэдхгүй хүмүүс байх юм бол одоо доор гарч байгаа тийм хаягаар манай фэйж руу хуудас руу орж сонирхороо гэж хэлмээр байна. Тэгэхээр та бас их өөрхөн төхийг ярьж өглөө тийм ээ Нарантуулын лангуунаас эхэлсэн за тэрхүү худалдааны үйлчилгээ өнөөдөр бол бүтэн дэлгүүр болтлоо өргөжөөд хөгжчихсэн байна. Тэгэхээр та за лангуун дээр гэхэд бол зөвхөн нэг худалдагч зогсоо за энэ бараа бүтээгдэхүүн юм үнтэй энэ тим гэд ярьдаг гэсэн бол одоо Reflex Shop-ийн хувьдаас бусад хүмүүсийг ажлын байраар хангадаг ч гэдэг юм уу. Бас хүмүүсээ цалинжуулах нэг ясантаа одоо Монголынхан бас энэ өнөөгийн нийгэмд их хичээл зүтгэлийг авчираад байна шүү дээ. Тий, яг тий. А одоо бас ингээд бид нар хамт баг хамт олон болоод нэлээд одоо тий өргөжүүд ингээд явж байна. За тэгэхээр чин яг энэ хүртэл хүн чинь юу хийх юм бэ гэхээр бүхэл юм хийж ирж байгаа гэсэн үг аахгүй тий. Одоо юу гэдэг юм ер нь үйлчлэгээний хүн гэдэг бол гаднаас орж ирж байгаа үйлчлүүлэгч ороод ирэхэд маш хурдан ингээл оо газ оо унших хэрэгтэй болж байгаа юм шүү дээ тий. Яг тэр утгаараа одоо өөрсдийнхөө авч явж байгаа баг хамт олон манай ажилчид энэрийг аль болох одоо юу гэдгийг ажилдаа дуртай байгаасаа бид нарын өгж байгаа цалин энэ хүмүүсийн одоо ар гэрд бүр хангалуун биш юм аа гэдэг одоо тий боломжийн байгаасаа хүртээмжтэй байгаасаа гэдэг үднээс харцсангуу одоо бас ингээд цалин байлгын бол бид нар
нэлээд бие бас нэлээд одоо ийм байхад арай жоохон дээ өвч юм уу олгож авдаг. Ер нь бол өөрсдөө ч гэсэн бас мэдж байгаа. Ягаад гэвэл тэр хүмүүс нэгэнт амьдралынхаа одоо хамаг цаг хугацааг бид нартай хамт зарцуулж юм. Дээрээс нь одоо бас хүч хөдөлмөрөө бид нарт өгж юм. Тийм учраас тэр хүмүүсийн амьдрал гэсэн бидний өгж байгаа цалин мөнгөөр бас өөрчлөгдөх ёстой шүү дээ тэр чинь тийм. Тийм учраас нэлээд ажилчдаа бол одоо анхаарал сайн хандуулдаг гэж би бас бодож байна. Өөрөөсөө юу гэж бодож байгаа вэ? Санахгүй. Мэдээж хэрэг өнөөдрийг хүртэлх хугацаанд хамтдаа ажиллаж байгаа бодход бол нэлээд сэтгэл хангалуун ажиллаж байгаа гэсэн үг байна. Тийм. Тэгээд худалдааны зөвлөх охтуудыг бол ингээд ажилдаа үнэхээр гоё тийм дуртай байгаараа, ажлынхаа одоо орчинд аюу гоё тийм аз жаргалтай байгаараа, өөрсдийнхөө амралтын одоо өрөө мөрөө гоё аптекийн тухтай байлгаараа тий. Тэгжээж дараа нь гаднаас орж ирж байгаа үйлчлүүлэгчтэй тэр хүнээс гоё одоо юу гэдгийг те тэгэхгүй одоо ингээд ажилтнаа юу хэцүү байгаа дахаар чи нөгөө хүнтэй хүндэлж амар хэцүү байдлаар байна тийм учраас ажиллаа аягүй гоё тийм хөнгөн байлгаараа маш гоё тухтай хувцлаараа өөрсдийнхоороо байгаараа л гэж загтагда одоо мэдээж хэрэг одоо альч байгуулгын худалдааны зөвлөх гэдэг бол асар их чухал үүрэгтэй одоо тийм хүнийг ороод ирэхэд л ядаж нүүрний хувирал нь ямар ах юм хоолойны өнгө төрх ямар ах гэдэг юм энэ зүйл амар их чухал байдаг тэгвэл одоо та бүхнийг харж байхад ерөөсөө одоо юу гэх хэрэглэгчдээс За reflex shop-ийн худалдааны зөвлөхийн худалдаач их ийм зан хараа шиг гаргалаа гэдэг тийм зүйл нэгч явж байгаагүй байхгүй юу? Би ерөөсөө тийм зүйл олж харж байгаагүй. Тэгэхээр та бүхэн манаас таа ч одоо нэг сонголтоо их зөв хийж хүмүүсээ шалгаруулж авдгийн байна гэдгээс харагдаж байна л да. За хоёлаа үргэлжлүүлээд reflex shop зарагдж байгаа одоо бараг бүтээгдэхүүний талаар ярих гэж бодлоо. Та бас хэлсэн үгч маань хүртэл ойлгосон баг. Эмэгтэйчүүдийн за ямар ч төрлийн хувц өмсөх сонирхолтой бүх эмэгтэйчүүдэд зориулсан энэ бараг бүтээгдэхүүний билоортын худалдаалдаг. За тэгэхээр өнгөний сонголт, за хэм маягийн сонголт бол асар их боломж бололцоотой байдаг шүү дээ. Та тэгэхээр бас нэг тодорхой хэм маягийг бас хардаг бах тийм ээ. Мэдээж ийм бараг бүтээгдэхүүнийг оруулаад ирэвэл бүсгүйчүүд маань илүү сонирхолтой байдаг юм бач гэдэг юм уу? А яг ингээд олон жилийн хугацаанд зөвхөн одоо бид нар би өөр юм луу нэг ингэж хэлбэрлэггүйгээр зөвхөн одоо энэ одоо ажиллаа хийсэн хүний хувьд а дээрэс нь яг миний мэрэгжил өөрийн үндсэн мэрэгжил бол өөр мэрэгжилтэй би хуульч ирэх зүйч мэрэгжилтэй. Гэхдээ тэр мэрэгжлэр ер нь ажиллаагүй яг одоо энийг ингээд байраад явцсан. А тэгэхээр яг ерөнхийн одоо хэдүүлэн их айхтар ингээд яг 2023 оны тренд тийм юм байна гэж би учиргуу тэрийг авчраад ингээд өгөөд ахна. Ер нь бол айхтар чухал биш. Тэртээ тэргүй бид нарт өөрсдөө бид нар тэр чиг хандлага баримжаага авцсан байгаа. Алсуур нь хүмүүст ингээ хөөрхөн түхүүлээд ингээд ойлгуулгаад арай илүү төлхөө орж ирж байгаа өнгүүдийн өгөөд тий энэ төр ингээд явж итл хүмүүс аандаа өөрсдөө ингээ мэдчихдэг. А ер нь доо сүлд чи одоо 2022 23 оны одоо юмнууд бол ингээд хамгийн одоо чухал юм бол хүний биед хувцс өрөө маш тийм гоё тав тухтай байх хэрэгтэй юм байна гэдэг л ингээ чухал болсон тий. Одоо ажлын орчингууд байна, гоёлын хувцс байна. Эднэр ерөөсөө л энэ материалууд, чанарууд ер нь ингээ хүнд аюу тийм хувц өөр аюу тийм тухтай тав тухтай сайхан байх хэрэгтэй байхгүй одоо бид нар хоолоо сонгож идэхтэй их гоё тийм одоо аль болох айтайхнаар хөнгөн ингээд идэхтэй л хувц бол яг хоол шиг бидний одоо хамгийн амьдралын чухал гурван юм байна шүү дээ хувц өнөр байна хоол байна өдөрдөд мэгэр орон тийм ингээд ийм гурван чухал юм байж байгаа юм тэгэхээр одоо бид нар одоо энэ хугацааны туршид маш олон жилийн хугацаанд маш олон эмэгтэйчүүдтэй яг нүр нүрээ харж ингээд одоо харилцаж шууд амьд харилцаа үүсгэж бид нар одоо ажилладаг учраас тэр одоо нөгөө нэг хүмүүсээ маш хурдан ойлгох аюу хурдан хэрэгтэй байдаг учраас энийг одоо өөртөө сурж ийн гэсэн үг байхгүй тийм туршлагаж шүү дээ тэр юмд ингэж авдаг байх нэ за тэгээд ерөнхийд нь хувцсыг болвол чиглүүлээд дөхүүлээд ахна тэрнээс шууд ингээл энэ одоо тэнгиж байгаа юм жил энийг авах шүү гэдэг ингээд гэж болохгүй байх нэ тийм тэгэхээр хүмүүс ингээд аанда хэдэн сарын хугацаанд энэ ер нь яагаад ингээд энэ ер нь гоч юм юм уу гэдэг ч юм уу ингээд өөртөө угаасаа л ороод ирдэг гэсэн үг. За тэгэхээр эндээс яг нэг зүйл юу харагдж байна гэхээр за би бас мэдээч хэрэг эмэгтэй хүний хувьд за өөрийнх нь хүссэн хувцс загварыг сонгохоор маш олон дэлгүүрүүдийг зорддог. За зарминасаа да та бүхний яг Facebook пэйжэрэ хэрхэн харуулдгаа яг тэрнээс харж байгаа. За энийг л авчмаар юм уу гэж ингээл хардаг. За тэгээ зарим худалдааны зөвлөхүүдтэй уулзход за энэ бол энэ жилийн тренд шүү дээ. Яг одоо энэ хамар намрын өнгө шүү дээ, өвлийн өнгө шүү дээ. Энийг л авчаа чинчэн гоё болоод байна шүү дээ. Одоо тэр улсад мод болж шүү дээ гэмүү те. Нөгөө нэг амс сурталчилгаа маш их явдаг байхгүй. Тэгэхээр нөгөө ягаад чи цанасаа л нэг сонир санагдаад за энэ баг хутлаах дөөч гэдэг юм уу нэг тийм хүнд эргэлтээ төрчдөг штеп. Гэтэл та бүхний хувьд бол тийм байдаггүй те. А зөвхөн тухайн хүний биеийн пропорц ямар байна, тэр нь тохирох зүйл нь юу байна, өөрөө юу хүс сонирхож байна гэдэг дээр нь толгуурладаг болохоос биш. Бас шууд инг гэдэг зүйл байхгүй. Тэгэхээр үзэгчд манаас ойлгож байгаа. Бид бүх өнөөдрийнхөө ярилцлагаараа амбусгүчтэй хандаж бас бид ямар хувц эвтэх юм байна, тэр түүнийгээ сонгороо
тухай зам мөн заавал трендэд баригдаад ингээд өөрийгөө хүчлээд авахгүйгээр бас ингэж явах боломжтой шүү гэдэг юм шиг байна. Тийм яг зөв. Ер нь ихгүй угаасаа л хэн боловч энэ трендийн юмд оролцчихдгэл واخхой өөрөөсөө мэдхгүйгээр оролцчихж байгаа гэсэн үг واخхой. Тэгээд дээрэс нь одоо нөгөө хамгийн гол нь бид нарын их чухал юм байна. Дээрэс нь ихний хамгийн чухал юм бол хэрэглэгчдэд үйлчлүүлэгчдэд бид нар сонгож ирж байгаа бараг одоо манай барьж байгаа одоо чиглэл тий одоо нэг байгууллагын менежмент энэ юм бол ерөөсөө одоо дэлхийн хүмүүсийн хэрэглэж байгаа яг энэ гой сайн бараг бид нар ямар одоо тий амархан хялбар үнээр хүмүүст яа нийлүүлж болохгүй байгаа юм тий ягаад тэгвэл хүмүүсийн одоо санхүүд эдийн засагт хэрэгтэйгээр бид нар байж болохгүй байгаа юм тий тэрнээс биш одоо энэ олон жилийн хугацаанд яг ингэ янз янзын хувилбараар үзэл эн чинь ингэ өөрчлөгдөөл яваад байгаа байх нь шүү дээ тий за одоо захууд дээр байрлах лангуунуудыг ямар байлгах юм одоо хотын төвд байрлах дэлгүүрийг ямар байлгах юм маш өндөр судалгаатай ажиллаж явдаг байх нь шүү дээ хүн харахад зүгээр л ингэ хувцсараад байгаа юм шиг боловч энд чинь бас ингэ судалгаа одоо шинжилгээ харьцуулалт гэдээ маш олон жилийн юмнууд явж л байдаг. Эцсийн дүндээ яг одоо бид нарын барьж байгаа энэ чиглэл бол хүмүүст бүр маш их одоо таалагдж байгаа. За тэгээд бид нарын одоо дэлгүүрийн хандлтууд үйлчлүүлэгчтэй баг тийм барахгүй шахам баг багтахгүй шахам ингэж маш гоё юм өндөр хандлтуудтай байгаа. Тэгээд өнөөдөр би энэ нэвтрүүлэгт орж байгаа нь хамгийн гол нь бас тийм дэлгүүрийнхаа бүсгүүчүүдэд сайхан баярын мэнд хүргэе гэж бодож байна. Нийт бас манай дэлгүүрийг мэдхгүй маш олон бүсгүүчүүд байгаа, маш олон хүмүүс байгаа. Тэр хүмүүс бас мэдэж аваасаа, танаасаа гэж бодож нэвтрүүлэгт орж байна. За бас би UBS телевизтэй холбогдоод одоо бараг 10 гаруй жилийн хугацаатай болж байна. Одоо бас би нэг өөрөө нэг аятайхан нэг юм 90 оноо сэтгүүлчин юм уу жоох юм ярих марих жоох сонирхолтой юм шиг байгаа юм. Тэгээд 10 гаруй жилийн хугацаанд одоо энэ ихтвэ багш нар бид нар багшаа харилцаатай болоод 10 жилийн өмнө яваад дахиад би энд хугацаанд ингээд асуух юмнуудаа ингээд хүн чинь бас нэг юм багш юм чиглэл бас байх байхгүй тийм харилцаа үсгэхэд олон нийтэд яах юм ямар одоо байдлаар ярих юм ямар нүрний хэлбэр гарах юм ямар дуу аваагаар ярих юм тийм энэ юмнууд чинь бас цаанаас өгс бас ингээд сурна хүн чинь бас өөртөө суулгана гэдэг юм байдаг. За тэгээд энэ хугацаанд ингэж яваад бид нар ингээд би айгүй олон жил болсон байна энэ хугацаанд. За тэгээ багш маань бас гой мартын 8 болж штэ дархиач орохгүй муу гоё 3 сарын 8 болж байгаа чинь ингээд а за тэгэл да гээд ирсэн. Тэгээ гой нэвтрүүлэгт орсон байна. Энийгээд би бас даламдуулаад бас ярихыг хүссэн, хэлхийг хүссэн юмнууд бас дундар нь яриад авъя л гээл бодож ин да. Би бас ярьчих маа нөгөө нэг бид бүхэн рефлекс шопыг бас мэддэг болоод нэлээдгүй хугацаа өнгөрсөн учраас би таныг ямар ч юм түрүү кофе санд өмнө та орч ирсэн юм шүү гэдэг. Тийм татсан болсон байх шээ тий. Тэгэхээр та бас ялч UBS сургалтын төвийг төгснөөр сайн бас хэлж дээ тий. А ямар ямар зүйл байх хэв юм бэ? Яриа хөөрэ бас ямар байх хэв гэдэг та өөрөө амьдрал дээр хэрэгжүүлсэн учраас өнөөдөр одоо энэ зах зээлд бас өрсөлдөхүйч одоо томоохон байр суурьтай дэлгүр болоод хөгжчихлөө гэж харж байна л да. Тэгэхээр одоо нэг зүйлийг би танаас бүр ялч онцолж асуумаар байна. Яг өнөөгийн энэ нийгэмд тий. Яг өнөөгийн энэ зах зээлд Танай дэлгүр шиг баг тийм хямдхан мөртлөө дахин хямдрал урамшуулал зарлаад бүсгүүчүүдэд хүргээд идэх дэлгүр том ховор шүү дээ. Тэгэхээр та одоо нэг баг би ингээ харахта ашиг олд юм болоо да гэж хараад байдаг байхгүй юу? Тий. Яг үнэ. Одоо гол нь ер нь альч бизнес юм аахгүй юу? Ер нь хийдөө ашигын төлөө хүн явж болох байхгүй. Тэгэхээр бол явлаа гэхэд бид нар маш бага хугацаатай одоо нөгөө юу гэдэг нэг юм уу 2 жил ч юм уу би ашигын төлөө яваад байж болох байхгүй. Одоо удаандаа бид нар үйлчлүүлэгч харилцагчд бид биендээ маш ихтэйгээр тэр хүний одоо нэг хувцсны хэрэглээ ч юм уу нэг аксессуарны хэрэглээ боллоо гэхэд толгоонд нь шууд бид нар орж явах хэрэгтэй учраас бид нар одоо яадаг бахна уу заавал одоо үнийг тийш тулгаж барихгүй бахна шүү дээ хүн авахаас одоо арахгүй олчих юм бол хурж ирэл авна л да тэгтээ тэргөө бид нар одоо сурчлагаанууд яваад байгаа учраас авна нэг авна хоёр авна гурав авахгүй гэж магадгүй авахгүй юу хангалттай сонголтууд байгаа гэж үзэж байгаа учраас бид нар яг гэж нэхэр 10 жил 20 жил 30 жил одоо магадгүй миний өөр хүүхдүүд байдаг ч юм уу те ингэж үлдэхээр энэ одоо ийм харилцаа үлдээхийн тулд хамгийн гол хүнд юу хэрэгтэй юм бэ гэхээр нэгдүгээр үнэхээр чанар байх хэрэгтэй. Өнөөдөр миний авсан миний оруулж ирж та бүхэн санал болгож байгаа хувцснуудыг одоо 2 сар өмсөд 3 сар өмсөд одоо гандаад ингээд муухай болчихгүй болох тийм юм байхгүй байх юмсан гэж нэгдүгээр чанарыг бол нэлээд сайн байхыг хичээж байна тийм. Гэхдээ энэ дээр бас нэг юм байгаа үйлчлэгч өөрөө хувцсыг аюул сайхан зөв цэвэрхэн өмсөж явах хэрэгтэй тийм. Одоо зориултын дагуу хадгалах хэрэгтэй, зориултын дагуу угааж арчих хэрэгтэй. Одоо энэ дээр байгаа тэмдгийг ядаж харчих байх хэрэгтэй ахна тийм. Хэм зэргийн дөх юм уу, яг яах юм, халуусан дугаах юм уу, хөт уусан дугаах юм уу. Энийгээ бидний оруулж ирж байгаа чанартай одоо ямар би одоо чанартай гэж бодож оруулж ирж байгаа бараг зөв хэрэглээд явчих хэрэгтэй. Нэгдүгээр. Хоёрдугаар нь бид нар
үнийг маш гоё. Хөөс сайн байна уу? Найз байна ороод ирчлээ уучлаарай. За ийм байна. За ингээд хоёрдугаарт нь бид нар хамгийн гол нь үнийг аягүй гоё тийм. Ааха. Маш гоё тав тухтай өнөр. Хялбархан хүнд нэг тийм айхтар бодол төрүүлээл, бодуулаал, хэдэн өдөр авах уу, байх уу гэж эргэлзүүлээд байхааргүй хүний санхууд маш тийм хөнгөн, авсаархан, хялбархан байхаар ингээд сонгож явж байгаа. Тэгээд энэ маань хүмүүст одоо үнэхээр их таалагдж байгаа юм байна гэдгийг л ерөнад сүүд үед маш сайн мэдж байна. Тэгэхээр илүү хичээгээл гэж бодож байна. Тэр жирээрээ одоо нөгөө ялангуяа оюутан хүмүүсийн манд ховд тийм ээ бас их хэцүү гэдэг шүү дээ. За нэг гой сайхан хувцас аваад өмсч гэхэлэр үнэн дийлдэггүй ч гэдэг юм уу тий. Ийм байдаг учраас зарим тохиолдолд нөгөөд бол ман за болидоч гэдэг юм уу. Ийм сэтгэл зүй төрдөг байсан бол танаахыг сонгоход бол ямар ч тийм алдагдал байхгүйгээр их сайхан өөрийгөө бүрэн цогц хувцлаад гарах боломжтой гэдэг. За сая бас та дурдлаа тийм ээ нөгөө хувцас хувь хүн өөрөө хэрхэн цэвэрхэн өмсөх юм бэ? Одоо бид нар ч нөгөө хуурай хэмд заавал өөх ёстой шүү. Нэг хуурай хэмд л угаалах одоо өөхч цэвэрлэх ёстой шүү гэж хахад за ашигшгүй угаалах юм шиг тийг угаачгаар тэр хувцас ямар болох вэ? Эдлэгэн за нэг тэдэн сар ахаад өмсөх байсан бол тэг байхгүй болох жишээ нэ тий. Тэгэхээр яг энэ эдлэгээ цэвэрлэгээ гэдэг зүйл нэн чухал зүйл ах юм шиг. Хамгийн чухал. Тий. Одоо хичнээн лакшери үнэтэй брэнд байсан ч тэрийг та зориултын дагуу хадгалахгүй, зориултын дагуу угааж хэрэглэхгүй байх юм бол адилхан 2 сарын дараа 3 сарын дараа тэр чинь хогл болох байхгүй. Тэгэхээр та одоо ямар ч хувцас авсан тэрийг үнэхээр гоё одоо зориултын дагуу хэрэглэх хэрэгтэй. Голийн хувцас юм бол яг яаж хэрэглэх юм? Хөвн даван хувцас юм бол яах юм те? Айхтарт бодол болоод байхгүй ч гэсэн тэрийг халуусанд хөт уусанд ядаж угаалгын машин дээр тохируулаад гоё агаар салхи оруулаад шкафанда ингээд тэгж хэрэглэх юм бол мэдээж таны хувцсны хэрэглээ маш удаан гой байх нь шүү дээ тий. Цэрийг нэгдүгээр бас анхаарч байгаа анхаарч агараа гэж хэлмээр байгаа шүү заа. Зэ тэгэхээр мэдээч хэрэг ололсон эмгтээчүүдийн баяртай холбогдуулан бас нийт үзэгчдтэй хоёулаа мэдээлэл хүргэж байгаа тийм ээ мэдээч. За зөвхөн эмгтээчүүд маань ч гэсэндээ бас энэ хөө хувцас загварын тухай мэдээлэл авж ин. Тэгэхээр бас эргэжтэйчүүдгээ би дахин уриалмаар байна. Мэдээж өнөөгийн Монголд за яг ийм боломжийн үнэтэй хувцсыг худалдаалдаг дэлгүүр том ховор гэдэг. За тэгэхээр ингээл хайртай бүсгүүдээ, ээждээ, эгчдүүдээ, эмээдэж гэдэг юм уу. Энэ гайхалтай бас боломжуудыг ашиглах тийм. Тийм өнгө төрхийг цогцлосоо хувцсыг бас бэлгээлч тийм ээ. Бас тэдний нэг өдөр ч гэсэн сайхан баярлуулаасаа гэж хүсэж байна. Мэдээч хэрэг үн олвол бас хаач байхгүй тийм. За хувцсыг чанарыг ч гэсэн бас хэрэглэж байгаа хэрэглэгчд маань хүртэл сайн мэдж байгаа шүү дээ тийм ээ. Яг зөв. Тийм яг хаа тэгээд хүмүүс юу аануудс ихнэр мэхнэртэй санал болгоод үзүүлээрэ гэж бодож байна. За тэгээд үнийг яг энэ төвшөнд гоё хямдхан барьхаар энэ төвшний бараа чанарыг олохын тулд хүн маш их эрэл хайгуул, маш их дуршлага, маш их одоо юу гэдгийг те одоо төншүүдтэйгээ олон жилийн найдвартай байж те тэр хүмүүстэйгээ одоо ингэж байж ээж энэ юм чинь өдгийн төвшөнд хүрдэг байх нь шүү дээ тий. Тэрнээс биш шууд өрөвчөө өрөөл гүйж гараал ингээл авчраал ингэждэг юм бол хүн нөгөө хэрвзээ юм ихээр амархан харагдаж байгаа бол тэр маш их хөдөлмөр орсон байдаг шүү гэдгийг л бас хүмүүс мэдж байгаа хаал гэж би бодож байна. Аа тийм байдаг. Тэгэхээр би бас таны хичээл зүтгэлийг энэ олон жилийн хичээл зүтгэлийг маш их ойлгож харж байна. Одоо бид бүхэн бол дэлгүүрт яваад тэр за онлайн шопоос юм худалдаж авах тацаг. За энэ хүмүүс ямаар зарахын тулд ингэдэг дээ гэж боддог байсан бол би яг ингээд тантай харилцаа сууж байхад бол маш өөр одоо тийм ойлголтыг сэтгэхүүдээ бас олж авч чадчихжээ. Мэдээ зөвхөн яг нөгөө зарж худалдаалж байгаа зүйлийнхээ төлөө явж байгаа тэр нь хэрэглэгчдэд одоо зөвөр хүрээсэг гэдэг зүйлийнхээ төлөө ихээр бас хичээж байгаа бүсгүй юм байна гэдгийг бас олж харж байна. Тэр чутгаараа өнөөдрийг хүртэл ингээд дэлгүүрээ бүтээн байгуулчихсан байх шүү дээ. Ер нь одоо хамгийн гол юм бол ерөөсөө л хэрэглэгч. Бид нар үйлчлүүлэгч байгаа учраас бид нар оршин тогтоолтой байж байгаа шүү дээ. Тийм учраас одоо өдрийн тууш одоо хичнээн хүн орж ирдیں۔ 200, 300, 400, 500 одоо 100 гараад 20, 30-аар ч юм орж ирлээ гэхэд бид нар одоо эхний ээлжинд тэр хүндийг үнэхээр одоо мэдчлэгээс тосч авахаас өдрөөс ажиллагаа эхэлж ажил эхэлж шүү дээ. Тэгэнгүүтээ юу байдаг бахнаа гэхээр маш хурдан ерөөсө хитгэн секундын дотор энэ хүнд яг юу хэрэгтэй байгаа юм бэ? Хитэнд хүргэнд хэрэгтэй байгаа юм бэ? Хаана өмсөх гэж байгаа юм бэ? Хүнд бэлгэлэх гэж байгаа юм уу? Баяр төмсөх гэж байгаа юм уу? Өдөр тутам өмсөх гэж байгаа юм уу? Яах гэж байгаа юм бэ? Одоо аль хавцаа мөнгөнд авах гээд байгаа юм бэ? Энэ хүн ер нь голын хувцас өмсөх гэдэг өмсдөг хүн юм уу? Өмнөд голтой өмсдөг юм уу? Юуп голтой өмсдөг юм яа гэдэг. Маш хурдан ерөөсө ингээл 12 секундын дотор уншигддаг. Ер нь олон уншигддаг. Одоо уншигддаг л болчдөг юм байна л да. Хүн тэрийг угаасаа ингээл сурдаг хүн. Тэгэхгүй одоо хүн орчирчээд ах чинь ингээл байгаад ээж болохгүй ахна шүү дээ тий. Нэгдүгüрт нь одоо хүний аюулгүй сан хурдан таньж авчир сурдаг. Энийг одоо бид нар одоо өөрсдийнхөө үйлчлэл худалдааны зөвлөх хөгтүүдтэй би маш хурдан хүнийг ингээд галс ингээл сканер дээр сураад хараа л гээд байгаа. Тэрнээс нь шүхэн ингээл яваад ахад ингээд юу байгаад ээж болохгүй ахна шүү дээ тий. Бараа авахгүй л яваад ахт чинь ингээл хүнд аюул тийм
төвхтө үйлчлэгээ үзүүлж болохгүй. Бид маш хэлбэрхэн байх хэрэгтэй, маш амархан байх хэрэгтэй. Юм ерөөс аюу хурдан байж гэн. Эцсийн дүндээ үйлчлүүлэх сэтгэл хангалуун байх хэрэгтэй. Сайхан одоо тэ хичнээн хувийн байдгийн гой сэтгэл хангалуун сайхан. Би энэ дэлгүүрээр ороо гарахад за үнэхээр болчтой. Би нэг сайхан ингээ ховц авцсан. Дараагийн удаа за би очиж тэрийг авъя да. Ер нь бол өгтөө бол дэлгүүр хүн нэг цамц авах гад ороод ирсэн бахад дахиад өмд дараас нь цамцан дээр нөгөөд явуулчдаг байны тийм сэтгэлд одоо дулаахан дотнохон одоо сайхан тав тухтай байх хэвээр орж хүн орж ирээд юмд хурж болохгүй ингээд авч болохгүй амар тухгүй байх юм бол тэр үйлчлүүлэгч бас аюу хэцүү байдаг байхгүй. Тэгэхээр яг хүний харааны төвшөнд бараа байх хэвээр байх нь вэ. А хүн орж ирээд гэртэй байгаа юм шиг сайхан тав тухтай цүнхс аваа тавьчаад хараад энийг аваад өмсөж зүгээд ингээд ер нь бол юм байх хэвээр. А манай дэлгүүрийн хувьд сөүл үед бол маш их хүнтэй байгаа учраас бас энд одоо бид нарын барьж байгаа юм баримтлж байгаа юм бас алдагдах үе байна тий. Олон хүн чинь дундаа наан цаана гэдэг энэ юм байдаг. Гэхдээ яг гоо нөгөө ажилчдын тоо нэмэгдээд яваад байгаа учраас гайгүй болох байхаа л гэж бас бодож байна би. Тийм юм байдаг. За өөр чинь би юу яриа гэж бодож илээ. За тэгээ яг гоо эмхтэй билүү хувцсны дэлгүүр гэдэг бол их гоё ажил байдаг нэгдүгээр чи тий. Одоо маш олон гоё бүсгүүчүүд үнэхээр гоё баярлаад гараад байдаг байхгүй. За ингээд аюу хөөрхөн болоод хүн чинь нэг бүр баярлаад гоё хувцас гараад тий өснө авцсан. Дэрэс нэг гоё аюу гоё сэтгэл нь хөвсөлзөөд ингээд бүр баярлаад баярлдгуума гэхэд ер нь бол хүн чинь нэг шинэ хувцас өмсөж хөөрхөн нэг цаанаасаа нэг хөөрхөн аятайхан санагдаад явчихдаг шв. Тэгэхээр дандаа тийм хүмүүсийн аюу тийм гоё дулаахан, халуухан гоё баярлсан гоё энерги үлдчихэд газар учраас би бол үнэхээр маш ажилтаа, үнэхээр дуртай. Одоо саяхныг одоо нэг хэн жилийн өмнө хүртэл бид нар өдөрөөс амралтгүй ажилласан байдаг. Одоо 22 оны 6 сараас эхлээ бид нар 7 оны 1 өдөр буюу даваа гарагт амардаг болсон. Тэрнээс өмнө бол бид нар ерөөсөө огт амралтгүй явдаг байсан. Одоо сая ингэ амардаг болсныхаа дараа бүр гайхаад байгаа хгүй. Яаж тэгж ажилладаг үйлс юм болоо гэж. Яаж ингэ бүтэн сар 2 сар амархгүйгээр те дунд нь бас нэг ганц нэг өдөр бас амарна л да. Тэгтээ ингэ бүр яаж тийм удаа амар ажиллахгүй амардаг үйлс юм болоо гэж. Одоо бас ингэ бодоод байгаа хгүй. Тэгэхээр үнэхээр хүн одоо ингэ ажилдаа үнэхээр дуртай, үнэхээр ингэ байхлаар ер нь тэр бол нэг асуудал биш л байх юм байлгүй дээ гэж одоо бодож байгаа. Амарлт одоо ингэ яг яваад эхэлсэн чинь айгуу гоё бушуухан амармаар санагдаад ингээд бас байдаг болсон байлээ. Тэгээд тэрнээс өмнө бол тэгж их одоо ажилдаа дурлаж хичээж ажилдаа байсан. Маш хөдөлмөрч байсан. Тий одоо бас л тийм л байдаг байх юм тий. Хүн одоо дуртай юм аа хийхлээр ядархан мэддэг үү байдаг байх юм тий. Сэтгэл зүрх хүртэл нэг цаанаасаа гоё нөө өөрө тэндээсээ кайфыг авч ирчвчээ авч чадаад байгаа учраас бас ингээд болоод байна тий. Сая бас тайлж шүү дээ нөгөө засал нь хүртэл ингээд шал өөр байгаад харааны төвшин төртлөх хувцс нь байрлж байвал ингээд болтгоо гэд. Тэгэхээр би нэг зүйлийг бас нөгөө одоо өөрө дэлгүүр хийсч явдаг хүний хувьд шүү дээ харахад гэх юм уу яг нөгөө дэлгүүрийн дотоод засал надад аягүй чухал санагдаад байдаг хгүй. Ядч ил нэг гоё гэрэлтүүлэгтэй гялалтсан шилтэл болсон дэлгүүр байвал арах амар дуртай. Яг гэл гоё тийм дэлгүүр ороод ядас сонголтой байвал нэг тийм капитал ч юм уу тийм байдаг. Тэгэхээр танай дэлгүүр бол бас жилээс жил өнгө төрхөө улмал гоё ялгаад байна тийм ээ. Дэлгүүр яг хүн ороод ирэхэд хамгийн одоо гой сайхан өнөр танартай байх хэрэгтэй. Дээрээс нь гой цэвэрхэн байх хэрэгтэй. Одоо юу гэдэг нь те үйлчлэл худалдааны зөвлөх огтуу чанга чанга яриад орилдоо дэж болохгүй юм байх. Энд чинь ерөөсөө те уусрамсаар яриад байж болохгүй юм байгалын дотоод одоо журам дүрм гэж юм бас байж байгаа шүү. Хамгийн чухал юм ерөөсөө үйлчлэл хэрэглэгчд гаднаас орж ирэхэд үнэхээр гой тав тухтай байх хэрэгтэй. Тав тухтай байх хэрэгтэй юм байна. Бараа таварын 50 сонгуулах юм байна. Ер нь одоо хүн ингээд нэг юм өмслөө гэхэд наанаас нь гой байна гэдэж ер нь болохгүй. Ер нь тэгэх ёсгүй угаасаа тийм. Үйлчлүүлэгч өөрөө аль хэдийн дотоод сонголтоо хийцэн байдаг байхгүй яа. Хэзээ хийцэн байгаа мөртлөөсөө зарим хүн гаднаас нэмэлт тусламж авах гадаг байх юм шүү дээ. Та үнэхээр зарим хүн магтуулах төртой хүмүүс байдаг. Янз янзын хүмүүс орж ирж байгаа шээ энэ чинь тий. Үнэхээр гонигтай одоо юу гэдэг үнэхээр аз жаргалтай хста юм авчээ л да гэдээ орж байгаа хүн байна тий. Эсвэл ингээд сэтгэл санаа нь хямдсан байгаа бол нэг жоохон сэтгэл санаагаа сэргийч гой өнгөлөг болчих ёгод орж ирж байгаа хүн байна. Эсвэл үнэхээр нэг хувцас дарны шаардлагатай болоод орж ирж байгаа хүн байна. Эсвэл одоо яадгийн ингээд энд чинь баяр хөө одоо ядарсан одоо юу гэдгийг те энгийн одоо альч төвшний хүмүүс үйлчлүүлж байгаа учраас тэнд ерөөсөө одоо өөрсдийнхөө юмыг алдахгүйгээр яг л нэг төвшөнд яг л одоо гоё чин сэтгэлээсээ л үйлчлэх хэрэгтэй. Ер нь чин сэтгэлээсээ үйлчлэе чин сэтгэлээсээ одоо үйлчлэгээгээ барьцсан бахад ямар ч хүн орж ирсэн одоо манай тал бол тэр одоо хэдэн секунд хэдэн минутыг барихаа ер нь бүрэн боломжтой байхгүй тэрийг ерөөсөө те яг хүнийг та яг ямар аль төвшөнд байлгах юм тэр бид нарын гарт шүү дээ ер нь бол тийм учраас үйлчлүүлэгч ингээ сайхан барил явчихна шүү дээ. Тэгээд бараа таврын сайхан сонгох хэрэгтэй. Сайхан тав тухтай орсонд үйлчлэх хэрэгтэй. Тэгээд яг энэ хичээж байна бид нар хийгээд хичээгээл жил жилийн төвшөнд одоо ингээ баг зэрэг баг багаар ахиулаад явж байна. А дэлхийн одоо бид нарын одоо бүр ингээд
топ болсон энэ брэндүүдийн дэлгүүр өдрөг бол ингээд стандарттай. За тэгээ үлгүүр одоо ийм байх юм байна. Энэ хоёрын хооронд 10 см байх юм байна. Энэ энэ одоо хооронд 10 алхам байх юм байна. Одоо хувцсны үлгүүр одоо хаана байдгийг те хүн өднөөс орж ирээд хувцнууд сонгоод явсаар байгаа тэр хойд хэсэгт хувцсны одоо солих хэсэг байдаг байна шүү дээ те. Гэх мэтчлэн хүнийг одоо яг ямар тав тухтай байх вэ гэдгийг аль хэдийн одоо стандартууд гарсан байж байгаа. Гэхдээ бид нар тэрийг тийм бүр ингээд сохроор ингээд бүр яг тэр тэрүүгээр нь бид нар дуурайж болохгүй яагаад гэвэл тэрийг болохгүй. А зөвхөн монгол хүн тохируулсан, монгол хүнийхээ зан характер тохируулсан энийг ингээд хэлбэрчлээд хувирал ингээд ойртуулаад явдаг байх нь тийм. Ийм л ер нь хувцсны дэлгүүр ийм л байдаг да. За тэгээд дээрэс нь маш тийм гоё дэлгүүр одоо асжиргалтай ажил гэдэг бол бас их зүгээр тийм. Ингээд ачаалтай ажил гэдэг бол хүм ядарна эмхтэй хүмүүс тийм аюу хурдан ядарн одоо юу гэдгийг те аюу хурдан одоо хөш шантраал тий одоо жоохон хэцүү болдог шүү дээ те тэгэхээр ажил бол аюу сайхан бай одоо гоё байх хэрэгтэй ажлын орчин үнэхээр одоо аль шиг газрын ажлын орчин үнэхээр бид тэрэнд одоо аюу их тийм ач холбогдол өгдөг. Тийм учраас ажилчтай ажлынхаа орчинд үнэхээр тухтай бай гоё хөнгөн хувцас үсээ дуртай хэсгээрээ саман те одоо харин тэгээд ингээ гоё тухтай байлга юу идмээр байна юу уумаар байна тэр арталтаа те ингээ бүх юмудаа ингээ сайхан тухтай байгаараа л гэж хэлдэг. Тэгжээч бид нараас одоо гоё үр дүн гарах нь шүү дээ, тийм ээ. Стэм мэдхгүй зүйл маш их байдаг юм байна гэдэг нь таны араас олж харж байна шүү дээ. Тийм, тэгэхээр ер нь Монголын худалдаа үйлчилгээ эрхэлж байгаа газрууд маань ч гэсэн яг ийм болчих юм бол хинч заавал тэр ажил төвөртэй дургуулхаж хийхгүйгээр бас ажиргалтай нэгэн өдрөө ч гэсэн гоё өнгөрүүлээд үйлчлүүлж шүү дээ. Сэтгэл ханамжтай байх бүрэн боломжтой юм шүү дээ. Тэгэхээр мэдээч хэрэг энэ олон жил та бүхэнтэй хамтарч ажилсан гэх юм одоо нөх хэрэглэгчд маань олон жилийн турш худалдаа авалт хийсээр байгаа даас. А за энийг өөрчлөөрэй. Энэ нь гоё шүүч гэдэг юм уу? Тим комментууд бас ирдэг байна. А ирнэ яг уу. За одоо ингээд та хувцсныхаа өрөөгний гоё солио тогтоо олгоод өчөөрөө энэ төр гэдэг юмнууд бас ирнэ шүү дээ тий. Тэгмүүд аа за нэрэг хүмүүс тим хэрэгтэй байгаа юм. Зарим үед хүн одоо ажил ихтэй үед бас анзаарахгүй төрөхгүй болж байгаа юм байна гэж бодоод яваад ах юм бас байх байхгүй тий. Тэгэхээр хэрэглэгчд ч юм бол бүр хязгааргүй шүү дээ. Тэр хүмүүсийн хүч, тэр хүмүүсийн одоо биднэрт өгж байгаа тэр комент юмнууд бол бүр хязгааргүй. Ер нь тэндээс бид нар бүх одоо юмнууд авч явдаг байна шүү дээ. За яг ингэх гээд байгаа юм байна. А эсвэл залуу бүсгүүчүүдэд яг энэ хэрэгтэй байгаад байгаа юм байна. Тэр байтугай одоо энэ судалгааг бид нар бие бол залуу байхдаа энэ дэлгүүрүүдийг ингээд ажиллаад ингээд явж байхдаа бүр завсраггүй тэмдэглэж явдаг байсан. Энэ нь одоо төвшөнд хүрхийн тулд чи энэ ч одоо яг бид нар ингээд оргилдох хүчтэй байгаа юм бол биш шүү дээ. Зүгээр суралцаал хөдөлмөрлөл явж илээ. Өшөө гоё болгоно. Өшөө одоо олон салбаруудны өшөө хүмүүст одоо гоё тав тухтай бай орон нутгууд салбаруудааны гих мэтчлэнгийн ингээд зөндөл юмнууд явж байгаа. А энд одоо ер нь гол нь миний ажиллаж байгаа юмнууд юу гэдэг вэ гэхээр анхндаа бид нар бие бол одоо ингээд 30 хүн ороод ирлээ гэхэд өдрийн хугацаанд те яг аль цаг үед за 30 хүн ороод ирсэн байна. Хитэн одоо настай хүн байсан, хитэн залуухан эмэгтэйчүүд байсан, хитэн зөвхөн дэлгүүрээр тойрж гарчаад ингээд сонирхчод явсан. Хитэн одоо энэ бараг барьж үзэж өмсөж үтсэн, хитэн худалдаа авалт хийсэн. Хитэн одоо яг энийг хямдруулаачаа гэж хэлсэн. Хитэн одоо ямар ч одоо өөрөө шууд сэтгэл хангалуун бариад авсан. Энийг бүгднийг архивлаа тэмдэглээд явдаг байсан. Одоо тэр ингээд аюу хэрэгтэй байдаг, эргүүлээд ингээд харахад тэгж архивлаж тэмдэглээд за энэ улирлын одоо өвлийн улирлын эхний саруудад яг хүнд яг юу хэрэгтэй юм бэ гэдэг тэр архивлсан, сэвлсэн олон жилийн дундаж юмнуудаас хараад тэрийгэ хөгжүүлээ, чанаржуулаад ингэж явдаг байна шүү дээ. Дингэж явсаар байгаа хамгийн сүлд нь бид нар одоо дэлхийн одоо хүмүүс яг дундаж төгсний хүмүүс одоо альч төвчний хүмүүс байхад илүү тав тухтай сайхан одоо би бараг брэнд бараануудыг хүнд юм бол хэлбэрхэн өнөр хөргөж болох юм бэ гэдгийг одоо энд одоо логийн судалгааны төвшөнд гарч ирж байгаа. Тэрнээс биш. Ерөөсө за энэ их юм байна гэдэг ингээд пал гэж явчихдаг юм бол ерөөсө биш. Би нөө хэлж штэ тий ингээд хүн орч ирээд 10 хүн орж ирсэн ч гэсэн. За өдөр болгон тэмдэглэлээ хөтлөнө. Тэгээд ингэж явсараад энэ олон жилийн хугацаанд яг энэ сарын тетэнд хүнд ийм хувцс хэрэгтэй гэдэм байх. Энэ насны хүмүүст ийм юм хэрэгтэй гэдэм байх. А энэ насны хүмүүст ийм харилцаа хэрэгтэй гэдэм байх. Ийм хайр хэлэлт хэрэгтэй гэдэм байх. Ийм хандлага хэрэгтэй гэдэм байх гэдгийг тэр явцтай л ингээд ойлгодог байх нэг нэг ажилдаа үнэхээр дуртай учраас нэг өнөч ингээд бичээд ингээд хараад ингээд байдаг байх нь шүү дээ. А одоо анхны үед чинь бол ингээд өөрсдөө энэ худалдагчаа хийн, цэвэрлэгчээ хийн, тий одоо менежерээ хийн, маркетингаа хийн, бүх юмаа одоо хийгээд явж байгаа тий. Тэгээд явцтай одоо жоохон ажил өргөжөөд ирэхлээр ингээд хүмүүс нэг нэгээр хоёр хоёроор нэмэгдээж явж байгаа. Аль хэдийн баг хамтардан үсэт явдаг юм байна л да. Тэгээ одоо утгад их уухгүй байсан байна л гэж бодож байна. Одоо бол бас тэгж чадахгүй тийм бүр үнэхээр уухгүй ингээд тийм дээ. Тэр уухгүй байсныг хүчинд бас их сайхан зүйлийг бүрдүүлж чадсан гэж шүү дээ. Одоо утгад тийм үнэхээр л уухгүй байсан гэж бодож байгаа да.
Одоос бидний ярилцах цаг өндөрлж байна. Тантай яриад байвал бас цаашлаад өөр юу болж ирсэн гээх сонирхолтой тийм ээ. Тэгсэн юм аа яг үзэгчтэй хандаад маш их мэдээлэл хүрэх гээд ийм зүйл бол танаас ундраал байхаар юм байна. Гэвч одоо бидний ярилцах цаг энэ хүрээд өндөрлж байна. Тэгэхээр нийт үзэгчт манаас дэлгэцнэ аваар гарч байгаа Instagram хаяг, Facebook pages дамжуулаад мэдээлэл аваа. За ямар ямар хувцснууд байна. За цамц гэхэд юу юу байна гэх бүх мэдээлэл авчих боломжтой шүү дээ, тийм ээ. Тэгэхээр та бол өөрөө нөгөө лайвдаад бүх хувцснуудаа танилцуулдаг гэдгээр бас их онцлогтой байдаг тийм. Одоо нэг шууд дэлгүүртээр очих худалдаа авах тийч чадахгүй хүмүүс маань лайв хараад аа за энийг нэг очиад авчих даач гэдэг юм яг нэг тоочглоод харчих бүрэн боломжтой гэдэг шүү дээ тий. Одоо чи юм хөгж байгаа юм тий. Тий. Бид нарын одоо анх ингээд дэлгүүр нэгэд явж хат ингээд ийм одоо мэдээлэл бид нар чи фэйсбүүкээр лайв арч юм уу ингээд шууд ингээд онлайн сурчлага хийх боломжгүй байсан байхгүй юу? Аа тэгээд одоо тийм үед бол зөвхөн яг амьд харилцаа амар сайн үүсгэх хэрэгтэй гэдэг гэсэн хүмүүсийг орч ирэхэд яг одоо ингээд яг ямар байгааг ингээд хараад а одоо бол одоо ингээ гоё лайвууд шууд ингээд бүр дэлхийд даяар бид нар цацч чадчих шүү дээ. Тэгэхээр одоо бид нар бас ингээд юугаа өөрчилсөн. Би одоо худалдааны зөвлөх огтудад бид нар лайваар ингээд завсаргуу гоё хямдралууд, урамшууллууд хүмүүс юу хүсэж байгаа юм байна гэдгийг комментүүдийг хараад чингүүд ингээд явцсан байгаа. Аль хэдийн орж ирж байгаа хүмүүс бол аль хэдийн худалдаа авалтаа хийцэн хүмүүс байгаа шүү гэдгийг би одоо зөвлөх огтудад баян хэлж байгаа ахна шүү. Тэр хүмүүс аль хэдийн одоо уртлын өдөр 2 өдрийн өмнө лайвуудаа үзээд худалдаа авалтаа өөртөө хийцэн байхгүй. Би маргааш энэ дэлгүүрээс очиж тэр дрэсийг авах юм байна. А энэ миний цамц шүү дээ. Энэ миний өнгө шүү дээ. Аль хэдийн тэр худалдан авалт хэрвээ 100% гэж үзэх юм бол 60-70% та аль хэдийн худалдан авалтаа хийцэн хүмүүс байгаа учраас одоо та нарт онцгой сулцчлага хэрэггүй. Зөвхөн тэр хүнд маш тав тухтай үйлчлэгийг үзүүл. Тэр хүний одоо өөрийнх нь резюмер ямыг маш сайхан тааруулж өг. Хүн өөрийгөө мэдхгүй хүмүүс байж болно. Олон одоо ингэ ярих юм бол хоёлоо айгүй их юм байна. Өөрийгөө мэдхгүй байна. Мэддэг хүмүүс байна тийм үнэхээр хүний хэрэггүй зөвхөн өөрөө ингээл ямаа хувцлаад ингээд аваад явчихдаг хүмүүс эд маш хурд нь л мэдрэх хэрэгтэй. Одоохондоо одоо бол би нөгөө яг хүн хүн дээр очиод ингээд ажиж жоохон чадахгүй л ана л да. Хэрэгцээ чаддаг бол миний дуртай ажил юм чи мэдээж үнэхээр гоё яаж жаргал та хийж тээ. Аа за та тэгвэл ингээ юм уу тэг юм уу тэгэлдэ ингээлдэ гэдэг ингээ тий. Дундаа ороод найз болоод олон жилийн хугацаанд явж байгаа юм чи. Зарим нь одоо бүр залуу хөөгтөд байсан чинь одоо ингээд хүүхэд мөөхт гараад олон жил болцсон бүр тий. 2-3 хүүхэдтэй болцсон зарим нь ээжигээ дагуулаад аваа дагуулаад ингээд одоо 10-20 жилийн туршид чинь олон жил үйлчлүүлж байгаа хүмүүс чинь ингээд одоо болтол ингээд бид нартай харилцаатай байна гэдэг нь сайхан байна тий. Хамгийн чухал нь гол барих гэдэг юм бол ерөөсөө л энэ. Олон жилийн хугацаанд л хэдүүлээ бэбиндээ харилцсан юм гоё. Ашигтай бизнес мэдээж тийм эргэх холбоотой бид нар бизнесийн байгууллага юм чинь мэдээж ашигтай ажиллах хэвээр. Гэхдээ энийг бид нар хийжээс 1-2 жилийн хугацаанд ингээд авах гээд байгаа юм биш байна шүү. Асуураа дасгаж авах гээд байгаа байна шүү. Тийм учраас л одоо маш сайн гоё брэнд бараануудыг маш хямд үнээр одоо альч төвчний бүсгүүчүүдэд, альч насны бүсгүүчүүд ямар ч биштэй, ямар ч хүнд одоо хүргэхээр олон талын сонголтуудыг хийхээр зорж ажиллаж байгаа дэлгүүр ахна. За тэр өгчтөн маань бол за рефлекс шок бас ямар байдлаар үйл ажиллагаагаа явуулж байна. За мөн таны хэлсэн чинь эмгтээчүүд бид бүгэ ямар цохимжтой хувцугаас өмсүүлдэй энэ худалдааны зөвлөхүүд маань хүртэлтэй одоо хүн орж ирэхэд бид нэр яах вэ? Эндээр алддаг байсан байх шүү гэдэг зүйлээр таны яраанаас олоод харчлаа. Тэгэхээр би дахиад өгчтгийг уриалъя. Та бүхэн маань энэ хөө баярын өдрүүдэд за мэдээч хэрэг ганцхан мартын амнаар хязгаарлагдахгүй маш олон тэмдэглэлт өдрүүд явагдаж шүү дээ. Тэгэхээр энэ хөө баярынхаа өдрүүдийн сонголтыг бас рефлекс шок бас хийгэрээ. За мөн мартын амны тэгэж байгаа учраас эрчүүд мань хайртай эмгтээчүүддээ зориулсан бас ихгүй хувц сонголтыг бас хийж худалдаа авалтаар биднийг баярлуулаарай гэж хүсэж байна. Тэгэхээр танд бас маш их баярлалаа. Өнөөдөрөөс миний мэдхгүй за үзэгчд мань хүртэл сайхан мэдээлэлтэй болчлаа тийм ээ. Ийм сайхан мэдээлэл хүргэж өглөө бидэнд тэгэлсэн маш их баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За маш их баярлалаа. Энэ уурж ярилцсанд би бас жоох эргэлзэж ирсэн. За одоо очиод яандаа гэж бодчихсон. Тэгээд яг ярилцаад эхэлсэн чинь ярих хэлэх юм бас үнэхээр их байдаг юм байна л да. Тэгэхээр энийгээ бид нар чинь байнга уудлаал яриад аж ингэдэд байдгүй юм байна. За тэгээд одоо уурсан одоо UBS телевиздээ маш их баярлалаа. Ажилтнаа амжилт хүсье. За дээрэс нь олон улсын эмэгтэйчүүдийн баярыг одоо Монголынхаа бүх нийт бүсгүйчүүдтэй одоо чин сэтгэлээсээ баярын мэдчилгээ дэвшүүлээ. Бүгдээрээ сайхан баярлаарай гэж хэлмээр байна. Манай дэлгүүрээ бас очиж үйлчлүүлээрэй гэж хэлээ да. Баярлалаа. За. За ингээ үзэгч та бүхэндээ кофе зөв нэвтрүүлгийнхаа ихний хэсгийн зочноор за рефлекс шопын захирал Дархич Авиг бас та бүхэндээ хөөрхөн бас мэдээлэл хүргэсэн гэдэгт итгэлтэй байна. Ингээ мэдээлэл өргөлдчлээд кофе зөв нэвтрүүлгээ хөл авч үзье. Баярлалаа.